За, өнөөдөр ингээд Монгол улс бидний амьдарч буй хүрээлэн бүх орчин, байгаль орчин, ард иргэд бүгд бидний гарт байгаа. Одоо бүгд ирч гэсэн тодорхой хэмжээнд өөрсдийн ашиг сонирхол, карьер бус биднээс бусад сайн 800 хүний сан сайхан эрүүл мэнд, аз жаргалын төлөө зүтгэнэ гэж бодоод өнөөдөр гадаадыг зориулж байна. Миний хувьд ч гэсэн муу адил тэнд амьдарч байгаа, тэнд амьдарч байгаа, магадгүй энэ доор ч гэсэн амьдарч байгаа хүмүүс бид тэдний төлөө өөрийн чадах бүх зүйлийг хийнэ. Таныг хамтарч ажиллах гэдэгт итгэлтэй. Гар ирсэн шүү. Магадгүй манай эдгээр хэсэг тэнд харагдж байгаачлан парламентэд ерөнхийлөгчийг зогсож байхад би байгаль орчин барилгын яаманд сайд тийг зогсож байгаа юм ч мэдэхгүй. Гэхдээ бид хоёрын эцсийн зорилго сайн 800 хүмүүсийн аз жаргал. Тэнд уулзъя да. Тэнд уулзъя.